За энэ Монгол улсын шүүхийн тухай хуулиас ард иргэд нөлөөлгөө зүйлүүдийг харж хүлээж байгаа. Ер нь бол шударгаус шүүхийн шийдвэрээс хэн өхөрж ийнхээр бид одоо энэ цагаан захтанч гэдэг юм уу аливаа нэг намтай холбоотой байх шиг байна. Хамгийн гол хохирж байгаа хүмүүс маань бол ард иргэд аж ахуйн нэгжүүд байгаа шүү дээ. Энэ хуулийн шинчилийн гол зорилго бол энэ шударгаус шүүлт шударгаус шүүхлөө бол хандсан зүйл байнамаа гэдгийг бас хэлье. За тэгээд бидний хийх гээд байгаа зүйл бол ерөөсөө хараат бус шүүхийг бий болгох гэдэг. Хин нэгэн даргаас хараат бус, хин нэгэн томилдог хүнээсээ хараат бус ийм шүүхийг бий болгох. Нөгөөтэйгүр дээд шүүх болон шүүгчдээсээ дотоод шүүгчдээсээ бол хараат бус энэ байдлыг бий болгох гэдэг. Тийм биз дээ. Аа бас тухайн шүүгч сахилга баттай байх асуудал. Зөв шийдвэр гаргадаг байх асуудал. Хин нэгнээс айдаг имээдэг тухайн одоо хуулиа бол зөв зүйтэй бол тайлбарладаг. Тэрвэний тэр яриад байгаа шүү дээ тайлбар бичдэггүй гэдэг энэ байдлыг л бий болох одоо үгсэх гээд байгаа шүү бид нар чи. Тайлбар бичдэг болох гэдэг. Сахилга баттай бий болох гэдэг. Сахилга бат бий болох гэдэг. Тэгэхээр өнгөрсөн жил бид нар үндсэн хуулиндаа бол энэ сахилгын хороо гэдгийг бол оруулж ирсэн. Маш том алхмыг бий болгож чадсан. Одоо энэ сахилгын хороон дээр бол сая өнгөцх яриад байгаа шүү дээ дөрөнгө гишүүнийг бол шүүхтээ сэдүүлээ томлохоор байж байгаа тийм үү. За тав нь бол шүүхч биш гишүүдээс. Гэхдээ улсын их хурлаас томлно гэдэг. Энэ журмыг байнгын хороо батлна гэдэг байгаа байхгүй. Дахиад бид нар нөгөө нэг хонгилынхаа нэг үзүүр дээр бас нэг түлхүүрийн дутуу онгойлгочод. Дахиад улсын хурлаас ирэх мэдл ямар нэгэн байдлаар бид нар томлох юм асуудал гараад байгаа байхгүй. Дөрүн гишүүн бол нууц санал хураалтаар орж иж байгаа шүү. Шүүгчдээс орж иж байгаа. А бидний улсын хурл томлох гэдэг бусд нь бол нээлттэй сонгон шалгуулт гэдэг. Тэр энд ямар нэгэн бас тийм хин нэгнээс хараад бус нөгөө байнгын хороноос хараад бус хин нэгэн одоо энэ хурлын даргаас ч байдаг юм уу хин нэгнээс хараад бус байх энэ нөхцөл байдлыг энд энэ журмандаа биш ээ. Хариултын дараа за энд эхлээд төрөүний асуултанд цэндийн мөнгө хөргөлөх шүү. Шүүгчд нөлөөлөх орлогыг улс төрчд үндсэн хуулийн 49-2 тухайд тэнийг яаж зохицох вэ гэдэг асуудал мөнгө хөргөлөх шүү хариулъя гэж мессеж ирүүлсэн байна. Захимар. За мөнгө хөргөлөх шүү. Байна.